За, сайн байцгаана уу, үзэгчдээ. Ингээд намайг өдөржин ингээд дэмжиж байгаад маш их баярлалаа. Тэгэл дараагийн бичлэг би ингээл ярих гэж бодсон. Тэгэл бичлэгийг хэлэнгүүт баярлаг. Хаш. За, сайн байцгаана уу, үзэгчдээ. Өнөөдрийн бичлэг эхэлж байна. Ингээд би өнөөдрийн бичлэгээр юу хийх вэ гэхлээр бас маргааш бичлэг хийж магадгүй за юу. Тэглээс гэлээ. Хай. Би микрофон авах хэрэгтэй. Тийм, одоо тэгэл маргааш авна. Одоо л авч чадахгүй байна. Арай болсон байна. Тэгээд гэх. За. Наа, тэгэхээр ямар бичлэг хийх вэ гэхлээр юу байна? Йоо, нарны хажууд зогсохгүй миний зэрэг аймар харагдахгүй. За, сайн байцгаана уу, үзэгчдээ. Ингээд өнөөдөр ямар бичлэг хийх вэ гэхлээр ёо аймар лаг бичлэг гэж. За, тэгэхээр ингээ өнөөдөр бичлэгээр ядаж юу бичлэг хийх вэ гэж бодож олсон байгаа. За, нэг ямар ч YouTuber хийн. Тэгээд та нар намайг стримерийг мэднэ дээ. Санчинова стример. Тэгээд би unbox хийж магадгүй гээд нөгөөдөр хийж магадгүй гээд бүх юмнуудаа энэ цуглуулганд авчирсан байна. Яг тэр цаатлын шугамд, үүдний цаатал. Тэгээ би нөгөөдөр unbox хийж магадгүй. Тэгээд хэлүүлээ. Өнөөдөр яагаад ийм бичлэг хийж байгаа вэ гэхээр би нөгөө нэг YouTube дээр анх орж ирэхдээ та нар намайг маш их дэмждэг. Баярлалаа. Тэгээд та нар байгаагүй бол би 26 subscriber-тай болж чадахгүй лөө. Миний эрүү ийм шүү манайхаан хааш. Нэрээ. Тийм жоохон ингэдэг юм аа. Манайхан уучлаарай. Ингээд. За, тэгээ манайхан намайг маш их дэмжиж байгаад баярлалаа. Та нар байгаагүй бол би 26 subscriber-тай болж чадахгүй байлаа. Тэгээд та нарт маш их баярлалаа. Би хавь бичлэгийг хийж оруулж магадгүй. Маш их баярлалаа та нарт. Маш их баярлалаа манайхаан. Хоёр түвшин үнсээ хааш. Тэгэл дараа бичлэг оруулна. За, маргааш би бичлэг оруулна. Аймар гоё бичлэг оруулна. Тэглээч гэлээ. Та нарын like, subscribe яг одоо дараарай. Би нөгөөдөр unboxing хий. Unboxing хий. Тэгээд би ямар ч нэг тоглоом тоглож магадгүй шүү. За, тоглоом тоглож магадгүй шүү. А. Тэгээ өнөөдрийн бичлэг энэ хүрээд дууслаа. Яг ийм жоохон бичлэг хийсэн бэ гэхлээр та маш их баяр хүргэж, маш их найдвар, хамгийн их зүрхтэй болж, тэгээд лайктай болж, subscribe-тай болж энэ бүхэн та нарт одоо баярлалаа. Надад subscribe хийж дэмждэг маш их баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.